болохоо. Гэт дуу байна. Урнагчийн дуусан. Дуу гэснээс найз залууч нь чамд зориулж бас дуу хийсэн. Өнөөдөр эмгтэй хүн болгон бас өөртөө шүлэг зохиолгоо, эмгтэй хүн болгоо өөртөө дуу зориулуулахгүй болов гэж бодчихлаа. Залгаал чи гэрээрээ дайрч ирчээ явдаггүй гэл тэгээд сахгүй юу. Тэгээ яасан гэж хальт ороод ир гэл. Тэгээ би гэрлөө орсон чи намайг ингээл за ийшээ суу гэл суулгаал. Тэгээл урд компьютер тавиал. Тэгээл хоёр чихвч зүүлгээл тэгснэ. За ингээд өөрөө нөгөө рүү явчихдаг байхгүй юу. Тэгээ би сонссон чинь гурваад авсан гэцэгтэй халуухан гэрээ эцэгтэй гэл. Яг намайг дуулж байна. Аа яа. Юу гэсэн чи үгийн халуухан гэдэг байгаа юм өөрийгөө тий. Шилт нэг. За за хасчаарай нэг заяо. Гурваад авсан гэцэгтэй халуухан гэрээ эцэгтэй. Өгөн дууран өгөн цэцэн чихэн бомбол эмхтэй. Чи бол миний бүсгүй чи хамлаг чихэр. Чамгүй бол байж ядна яг л чиний тэгхэр. Яг намайг дуулаад байгаа тийм мэдрэмж төрсөн гэлтэй. Надад дуу зохиож ийн гэсэн ерөөсө бодол бол байгаагүй мдээгүй. Тэгэл би дахиад нөгөө мэлмэрдгэрээ яах юм? Мэлмэрэл уулаа. Тэгээ би хоёр удаа сонсоод ухтлаа үйс. Тэгээ би нөгөө хаалгын тогшоод би болчлоо гэв. Яг гарч ирсэн чинь ингээл үйлдэн штий. За одоо баярын үйлмсгээ дугаал ахаас. Ер нь намайг уйлах жоохон дургу. Харахгүй шин бити зовлон дуудаад уйлаа дээ гэж тэгээд амьч. Шүүдэрхэн гэсэн нэртэй. Тийм шүүдэрхэн намайг гэр бүлийнхэн болон ойр тойрны найзууд багаас шүүдэрхэн гэж дууддаг бас. Шүүдэр цэцэг гэхээр амар ухтай гац тий. Шүүдрээ гэхээр амар хүндий байгаац тий. Хол хүндий. Тэгээ шүүдэрхэн гэж дууддаг. Хүрдж байгаа нэг хэлбэр. Тий, одоо хоч гэх юм чаашин зүгээр нэг өхөрдөн дуудсан. Өхөрдөн дууддаг нэр нь тэр гэдэг шиг л тийм нэр байсан. Тэгээд надаа айгүй таалагдсан. Тэгээ үг аян бүр амар гахалтай. Үгээ өөрөө зохиосон байсан. Тэгээ хамтлагийнхаа гүйлгээ тохиртой хамт дуусан байсан. Тэгээ бүр надаа амар таалагдсан. Дурсамж болгож авч үлдэх юм тул бүтээр клип хийлгэсэн. Тэгээ залуу насны дурсамж мөнхөд имэрэ байхгүй шүү. Мөнхөд 19 төгөөрэй байгаад байхгүй л хаа. Тэгэхээр бас дурсамжуудаа нэмгэнж авч явах хэрэгтэй юм шиг байна. Асуулт асуух гэдэг юм. Хөөх юм бэ? Аа баярлалаа. Надаа магтаал зогтгоо шүү. Тэгээд мэдээж та одоо айлын эцэгтэй болно шүү дээ тий. Тийм болохоор тэр айл гэрийн эцэгтэйний одоо хамгийн гоёл нь хамгийн гоё чимэг нь юу байх вэ? Тэр айлын одоо таны цогцлон би болгож байгаа тэр айлын мэдгүй өстө бодцоог юм байна. Галтгаал байх ойлгүй дээ. Гэрээ эцэгтэйг угааса галтгаагаар нь л дүгэнд нь шүү дээ. Гэтэ би сайн тоогоч биш. Би баг бахта тоогоч үнтэй сүүн гэж боддог байсан аахгүй юу? Тэгээ хоолндоо ерэн жоохон маруухан. Яг үнэндээ би темпотой уучрахтаа би бантангаас өөр хоолч хийж чаддгүй байсан шүү дээ. Бантан, бантан, бантан. Би нийсэн тэмцээнд орж явахдаа хамгийн хурдан болдог амттай хоолны жаар гэдээ надад асуулт ирсэн чи би бантан гэж хэлээд өнгөнд орж исэн шүү дээ. Тэгээд одоо бол бас хөрхөн миний нэрийн миний үү те. 1-8-9 хоол малтай болцсон бас. Тэгээ яг хаа дахиад хоол нэмээ ч юм уу те. Зурагтаар тогооч нар амар юм гоё юм уран нарийн юм хоол хийдэ штэ те хийцтэй. Би ийм хоол хиймээр анаасээ чадахгүй штэ гэж сурчилдаа гэл. Одоо ингээд сошиал машл юу интернет энэ төр хөгжсөн байж штэ. Яг хаа цаг цаа байдаг бол хийх л бах. Тэгээ мэдээч үнсэх дургүй юм болохоор хийдгэл те. Тэгээ найз залууга эрэхтэн үний чи ходоод орно штэ юм надад. Тэгээ надаас холтчихгүй гэд хоол хийгээд идэв ш чаавас. Хамгийн нууцад илэгдэг штэ. Харин тэгчлээ те. За яах вэ? Хөөхөн гэсэн магтаал гэдэг дээр нэмж асуумаар юм л та. Хөөхөн царайгаа юу юунд ашиглаж байсан бэ? Би миний бодлоор хөөхөн би бол өөрөө ерөөсө царайлаг гэж боддгоо. Царайлаг юм чинь төрцөн байдаг хэвгүй амир царайлаг. Аа хөөхөн гэдэгтээ санал нийлхийг хичээдэг, хүсдэг. Яагаад тэгэхээр хөөхөн гэдэг ойлголт миний бодлоор миний гаднах царайч тийм хөөхөн биш яг үнэндээ зүгээр л байгаа байдлаараа хүнийг амир татаж дандаа инээмсэглэл тийм гоё энерги цацруулъя л гэж боддог. Тэнгүүт зарим хүмүүс чи ингээд бүгдэд ингээд нэг ижил хандаад байдаг те. Наа чин буруу аха. Үгүй шүү дээ. Яг цагаатлах юм бол хүн болгон хүнийг ялгаж харьцдаг байхгүй юу? Хүн болгон л тодорхой хэмжээнд яг тэр хүрээлж байгаа хүмүүс тэгээ ялгаатай харьцдаг. Гэтэ би ижил хэмжээнд байхыг хүсдэг. А мэдээж би яг бүр дотныхоо ямиг ярьдаг юмыг те. Зовлон жаргалаа ярьдаг юмыг магадгүй би тантай ингээд эфирээр бас ярихгүй л хаалта. Тэрнтэй ижилхэн л юрнал яг хүн хүнд нь тааруулж харьцдаг. Гэтэ зүгээр миний баримтлах зарчим бол дотроосоо хөөрхөн байхыг хичээдэг. Тэр нь болохоор сэтгэл хүнлэг чанар, мөн чанар тий. Хүнд илүү сэтгэлээсээ ханддаг. Тэгээ зүгээр л амар гоё эрг энерги цацруулахыг хүсдэг. Хүн надтай байхдаа айгүй дуртай байдаг.
ямар гоё юм бэ ингээ байгаа л ямар тий ямар гоё юм бэ гэж ингэдэг. Зарим нь болохоор нэг сонио ингээл хүнд оргил нэг сонио энэ хүнтэй уулзсан чинь ингэчлээ гэж тэгдэг штэ. Тэр магадгүй энерглэх л та. Энергийн хүчлэх. Хөрхөн цараг ашиглаад цагдаагаас торгуулгүй бултарсан нэг тохиолдол байхгүй юу? Ингээ. Яа, би ток шоу дарах тааланд бол цагдаа нарын тухай яриад дараа нь тэр цагдаа нартаа амаа ирүүлээ. Тийм олон цагдаа нар байна уу гэхгүй юу? Нөгөө Embassy Lead орж ахт Embassy Lead хоёрын нөгөө ток шоунд ярилцлага буу хаалтанд орж ахт Embach надаас юу за ер нь бол машин барихтаа хэр яаж исэн бэ? Яг хамгийн дээд нь хит хүртэл тулгаж исэн бэ гэсэч би юу ч хатаагүй 160 гэж хэлчихдэг байхгүй. Гэсч өө за хаана яг хитэн цаг үед яг хизээ хаана гинэ гэж ингэ бичиж ав юм аа гэсэн. Я одоо ингээд нөгөө цагдаа нар нь сонсчоод намайг торгож морох гэдэг юм шүүс дээ. Тэр чинь бүр 2-3 жилийн өмнө штэ гэж мэдгэж байгаа байхгүй. Тэсэн чи дараа нь нэг цагдаах намайг зөксөөснө. За шүүтер цэцэггүй. Яс их 160 хүрэгдэг. Ингээд тэр намайг өө хаа харин тийм ээ. Жохон ч үеч тэ их шал хөндлөн юм яриад. Тэгэл би малтарсан. Тэгсэн чи саяхан намайг нэг 2 цагдаа тогсон байна л да. Би үнэхээр хараагүй байхгүй юу? Тэгсэн чи хараагүй явж байгаад намайг төв шуудан дээр дохоод 13-ын шин зам руу ирэх жах юун дээр намайг миний ардаас явсааргаад ирээд 2-3-аараа тойрж ирээл ингээд идэхгүй юу. Тэгээ би аа яасан юм бол гэсэн чинь ягаа цухтаагаад байна. Ийшээ зогс гэлдэг дээхгүй юу. Би цухтаагаагүй гэсэж хүчээ цухцаг. Гү би нэрээ хараагүй гэлд гэсэн чинь за юмын шалга малга гэл. Тэгээд би нөгөө онцлогоонд яг ороод миний онцлогооны хугацаа дуусаад 2 хонцсон байсан юм би тэрийг мэдээгүй. Гэснэ онцлогооны хугацаа нь дууссан байсан болохоор цухцсан байх тий. Юу 96 мянгаар торгоо тэгээ эрхийг насчих гээд тэгээ би юу эрх мэрх би нэрээ хараагүй байхгүй би та нар тэгвэл тойр суучих нөгөө тогсон газар очий гээл дохиж очиад тэгээд байсан чи дахиад нэг цаг байсан 3 цаг даа за буугаа дэр гэлс чи би тэгээ бууя гээл буудаг байхгүй тэгээ би ингээд зогсчихсэн өрөвдүүлэх гээл би нэрээ хараагүй байхгүй би харах юм бол нэрээ би айгүй хөөрхөн би зогсчдаг байхгүй гэсэн чи ай хөөрхөн зогсон гэж бас яах вэ гэхээр гүү би нэр харах юм бол зогсчдгийг ингээл ингэсэн чинь за за нэр хараагүй юм бэ л хүү дээ явуулч хаач дээ кинон тоглоод идэг жүжигчин л охин биш дээ тэгээ намайг яваалцсан тэгээ би тэрэнд амар баярласан би нэр ингэсээ яг тэгэл би маргааш нь нөгөө онцлогоонд ороод бичгээд аруулсан шүү тэгээ цагт нөгөө намайг өршөөсөн 3 цагта үзчихээ баярлаа ерөн харин танд баярлаа хэцүү хаа. Хоёр талтай тийм үгүй. Та хариулцгүй ч хэсэн болно гэхэлжлээ. Ер нь жоохон хил ам орох гэдэг юм шиг санагдсан надаа. Айгүй хил амтай хүн болгон дуртаач бай дургуйч бай тодорхой хэмжээгээр ярьж явах тоолонд ч юм уу те. Тийм хил ам хүнд айгүй тусдаг шүү дээ. Ус монголчууд ч ярьдаг. Тийм хил ам айгүй ихтэй байдаг юм шиг санагддаг. Тэгээ жоохон яалтчгүй олны танил гэд хүмүүсийн нүдэн дээр явж байгаа болохоор гэр бүл юу нэг л хүмүүсийн нүдэн дээр байдгаал та тэр ирээрээ бас жоохон хэцүү байдаг болов гэж боддог. Дарахыг хичээдэг. Сошиалт ингэж одоо ингээл хандлт өндөртэй явах бас нэгтлийн амар хэцүү. Одоо миний бүх юмыг постлохыг харж ингэж надад лайк дарж ингэж өгөх нь амар гоё байдаг ч гэсэндээ нэгтлээр айгүй хэцүү. Нөгөө хэл амар яадаг ч юм уу. Тэг ер нь аль би найз залуутай ахуулсан зурга хийхээ болцсон байгаа хүмүүс ч анзарж байгаа. Ер нь амьдралаа бусдад хүүрнэх нь бас нэг тийм зөв шийдэл биш юм байна гэж боддог ч гэсэндэ нөгөө уг хүн нь хүүрнэх хүн багтдаг байхгүй ярьчдаг. Худлаа ярьчдаг, хамаг юм ярьчдаг. Дараа нь тэр нь буруу ч гэж үгүй юм ч гэж үгээ бодчдаг. Цайлгын юм да гэж өөрийгөө зөвтгчээд байгаа шин. Ер нь бол намайг Монголын Захин институтын оюутан хулан гэдгийг. А тэрнээс юу асуух чинь хэр та урлаг төгөлтэй байгуу? Мис хэдийн нэштэй байгаагүй зүгээр энгийн иргэдшгээ те амьдрдаг байсан бол одоо ямар мэрэгжилтэй хаана ажилтыг ямар хүнтэй суусан те хэдэн хүнтэй яг яаж бид нэг тэгж амьдэрчээж магадгүй дээ гэсэн нэг төсөөлөл байдгүй. За ерөөсө бодож байгаагүй юм байна. Гэхдээ яг сая асуусан чинь бодогдчихлаа. Би Стюартс болно гэж аявих боддог байсан. Магадгүй Стюартс болцсон явж байгаа ах. Би нэг өөрөө айлын ганц болохоор айлын ганцын зовлон хүн нөгөө томорхороо жоохон мэдэрдэг юм байна л та. Багтаа болохоор ингээл олонтойгоо ингээ өсчдөг. Тэгээ би олон хөлттэй олно гэж боддог. За нэг амар 8 9 биш юм а гэхэд ямар ч байсан 4 хөлттэй олно гэж боддог байхгүй. Тэгэхээр би өдөрт бол ямар ч байсан 2 хөлттэй хийцэн. Гаргацсан хийцэн гинэ. Гаргацсан. Тэгээд магадгүй Стюартс болцсон. Тэгээл бас нэг юм өөрийнхөө
хэмжээнд таарсан тийм хүнтэй л одоо ханилцсан л явж байгаа юм байна. Мэдээж миний гэр бүл төлөвлөлт бол аль эрт явагдсан байх байсан байх гэж би боддог. Танай гэр бүлд юу урлагийн удам байдаг уу? Байдаг гэж би өмнө нь сонсч байсан юм байна. Тийм байдаг гэж би бас өмнө нь сонсч байсан юм байна. Нэрээ би бас сонсч байсан. Гэхдээ яг манай удам болохоор 20 дугаар зууны хамгийн сайхан бүсгүй байсан гэж ярьд юм лээ манай хамаатан. Цогцлмаг бай. Тийм л юм шиг байлээ. Гэхдээ би таньдгуултэй. Ягаад? Яг нөө аавын талын ухраас хол хөндгийг өссөн. Аавч угаасаа баг баг цаалцсан юм чинь. Ерөн жоохон хол хөндгий. Гэхдээ би тэрний охин байна, би тэрний ач байна гэж би нэг ч удаа очиж байгаагүй. Намайг мэд баг мэдтгүүлэх. Зүгээр л тэр хүмүүсийн удамтай байна да гэдгээ би сонсоод тэгээд би ийм мундаг хүний цус миний суцаар урсж байгаа гэсэн үг гэдгсэн чинь тий ингээд тэр тэгсэн чил би тэгвэл би жүжигч юм болмаар байна гэл. Тэгээд зүгээр надад 1% авьяас 99% хичээл зүтгэл лах болно юм сте. Би авьяасгүй юмсэн ч гэсэн би хичээвэл болно штэ. Миний цусан дага юм чин гэд. Тэгээд би энэ замыг магтгүй сонгож исэн баг. Мэргэжлийн бус байж жүжигчин нэрийг авч явна гэдэг бол айгүй хүндэлтэй. Угаасаа. Мэргэжлийн бус гэснээс ягаад жүжигчнэр суралцаагүй юм бэ? Өнгөрсөн хаврын соёл урлагийн сургуулийг төгссөн шүү дээ. Гэтэ урлаг судлаач мэрэгчлээ. Одоо тэгээ хувь тавилантайгаа эвлэрсөө. Одоо тэгээ жүжигчин болох хувгүйл эс юм байгаа. Тэгжэл цайруулад байгаа ш. Тэгэл жүжигчин болох гэж би үзээгүй ш, үзсэн ш. Би Солонгос руу хүртэл сургуульд явж үзлээ те. Буцаж ирээд сууст. Гэтэ би ерөөсө шалгалт өгж байгаа гэж тандаа яста үнэн аазгүй шалгалтнаасаа хоцорчдаг. Тэгэл багш нарын өрөөндөө орол ойлдаг. Надаа шалгалт авч л да. Би оройдчлаа би мэдсэнгүй гэхэл ингээл ойлдаг. Тэгэл юу ганцхан чамд зориулсан шалгалтын комисс гэж юу байсан шүү дээ. Тийм. Тэгээ автггүй. Би чаддаг юм аа гэж ойлал. Урд нь очил. Тэгээ би яг үүндээ би урлаг судлаач ангид ороод би дотроо сольчиж болно гэж бодсон байхгүй юу? Ангиа нэгэнтэл урлагийн чиглэлийн ижил юм чинь би сольчиж олно да би эргэж шалгалт өгөндө. Эргэжэл нь хөдөө кинонд зурганд явж хагаад. Тэгээд шалгалтаас оцорцсон. Тэгээ тэр нь миний одоо бас юуных л ахал та. Мэдээлэл муутай байгаагийнх шалгалтаа хийзээ гэдгийг мэдгүй явж байгаагийнх тэг кино зурагтай тийшээ би яваад өгцснийх байсан мэдгүй л да. Гүүштэй үг нь бист амар хинэгтэй. Амар сайн нэрээ. Хинэггүй юм бол биш. Тэгээд би буцаж ирээл дахиад хоёр дахь жилдээ ойлал багш нарынхаа өрөөнд ороо. Би ингэжлээ шүү дээ. Би ингээд дотор нь сурдээ шүү дээ. Уучлаарай тийм байхгүй. Тэгээ ингээд 3 дахь курс олчихж байгаа. За тэгээ 3 дахь курстэй орчих дахиад нэгээсээ суралтай нь шүү дээ. Амар хэцүү л шít нас яваал л шít те. Тэгэл за мэдгүй гэдэг. Болил гээд байгаа юм билгүү дээ. Би ядаж нэг юм а төгсөөд бас эрэх дураараа явсаар агаад тийм яг юм цаасан дээр битсэн юмгүй л үлдсэн байсан байхгүй. Дураараа өөрөө хараад ингэж явсаар агаад. Тэгээд за ядаж нэг юм а төгсөе. Нэг юм а барьж авъя. Ижлэгэн урлагийн чиглэл юм байна. Тэгээ би төгсөн. Ер нь гэдэг амар мундаг мэрэгчлэлтэй, амар ховор, маш чухал тийм мэрэгчлэл. Гэтэ миний одоогийн байгаа хэмжээнд бол энэ ажлыг хийхэд бол томд нь магадгүй хөшөрсөн байна. Арай илүү нас илээсэн байна. Маш их зүйлийг үзэж туулж мэдэрсэн унсныхаа дараа л хийх ажлал та. Одоо бол би энэ хийж чадахгүй. Таныг хамгийн олонтой ойроос уулзсан уран бүтээл ямар уран бүтээл вэ? Ер нь өнөөдөр хүртэл дэлгэцэн хитэн кино тоглов. За цөөхөө нэг 8-9 л кино байгаа. Дэлгэцэн бүтээл гэвэл тэгээд тайсны гинтийн билег гэдэг нэг жүжиг. Олон ангит нэг кино. Тэгээл бол ер нь аль цөөхөн шүү хүмүүсийн уран бүтээлчдийн дэргэд бол цөөхөн. Валентины цагтл гэдэг кинонда би айгүй хайртай. Дуртай 2011 оны тэр киногаар би бас одоо 100 хүний 18-аг таньдаг болоход ч юм уу те тодорхой хэмжээнд нөлөөлсөн болов уу гэж боддог. Тэгээ тэр кинонд партнерлж исэн. Уугнаа ах болохоро надад айгүй химиг бас зааж өгч исэн. Тэр киноны 2 дугаар найруулагчаар жүжигч нь авчаагч байсан. Тэгээд би тэр хүнээс бас маш их юм сурсан. Тэгэл ер нь бол ингээл олон юмд ороод яваал хөглөгдөөл ингээл ахцсан магадгүй туршлах хуримтлуулдаг. Арай хөгжин дэвшдэг. Гэхдээ би хизээч төгс болохгүй гэдгийг мэддэг. Зүгээр л дэвждэг, хөгждөг. Нэг шат ахдаг. Тийм зүгээр үнэхээр мундаглаг авьяастай хүн байгаад ажиллах ихгүй бол тэгэл зэврэхэл ахалтай авьяас зэврэн штт. Өнгөлөхгүй бол гэр өнгөлөө л ингээл жижиг сажиг баг саг гэлтгүй ингээл юмд ороод ингээл өөрийгөө ингээл яг мундаг мэддэг чаддаг хүмүүсээсээ ингээл өөртөө хэрэгтэй юм анааж аваал
тэгээ яваадах нь зөв гэж боддог. А гэрчлэн жүжигчдээс шүүмжлэл ирдгөө. Ирдэг баха уу? Ер нь бол мэрэгжлийн жүжигчин хүн бол мэрэгжлийн бус хүнийг жүжигчин гэж явахад ягаад ч дуртай байхгүй. Магадгүй би мэрэгжлийн жүжигчин байгаад өөр нэг хүн жүжигчин гэж гарч ирээд хийгээд байвал би нэг таалахгүй. Тэгэхээр таалдгуулах гэж би боддог. Зүгээр би цаг хугацаа харуулах бах үнж одоо нэг юмда тууштай үнж зүтгэдэг тийм зантай. Зүгээр одоо бол би жүжигчин гэж хэлүүлээл амар ингээл яхахыг хүсдгүүлтэй ичдэг учраас жүжигчин биш үеч жүжигчин гэдэг хүний нэрийг те. Тэгээ яаж яах жүжигчин шүүдэр цэцэг инглээ теглээгээл доош нь ингээл те. Татаад ахыг хүсдэггүй учраас жүжигчин гэж хэлүүлэхгүй байхдаа илүү дуртай байдаг. А зүгээр хизээ нэгэн цагт магадгүй имээ болоод те. Үнэхээр урлагт би хичнээн жил зүтгэсэн байх юм те. Насаараа зүтгэсэн байгаад эн шүүдэр цэцэг гэж жүжигчин байсан шүү дээ гэж ярих юм бол тэр үед жүжигчин гэдэг нэр алдар надад айгүй хүндтэй. Зарим жүжигчдээс асуухыг хүсдэг нэг асуулт бол татгалцсан дөрүүд одоо кино болсон. Аль киноны ямар дөрүүдээс татгалцж исэн бэ? Тийм санал байдгүй. Эсвэл ирсэн санал болгоныг одоо бас хүлээж авахыг хүсдэг үү? Зөндөл байтгал тахтай яг одоо тэр ир гэж санахгүй байна. Ер нь бол зөндөө байдаг. Маш их байдаг. Нөгөө уулын түрүүний миний хэлснээр ингээл юм болгонд ороод ингээл суралцаал ингээл явмаар энэ тэнгүүтлээ энтэй бас нэг зөрчилтэй дээд юм маань юу вэ гэхээр юм болгонд ингээл яваад ахаар хүмүүс амар уудаж эхэлнэ амар залхна энэ ота ямар ядаргаатай иннээс өргөн байдг юм бүр хүмүүс тэгж төгшөөлөг мөргүй нэ тэгэхээр зүгээр яг гой таалагдсан яг гой чанартай магадгүй миний хувьд чанартай гэж бодсон ч юм уу те өөртөө таалагдсан яг тийм юм дээрээ л баг саг байж ингэж бас үнжиж явах хэрэгтэй юм шиг байна. Миний хувьд тоог биш чанарыг хэрхэмлдэг. Тийм учраас чанартай юмнууд эргээд харахад үлдээсэй гэж боддог. Чамаас хамгийн их төвчээр хатуужил шаардсан киноны дүр ямар дүр вэ? Анирлагч байсан байж магадгүй. Тийм. Нөгөө хүчндүүлдэг хэсэгтэй нөгөө ойд нэг хоёр хүн амьдраад байдаг ээч тэгээ. Тэр хэсэг бол надад жоохон хэцүү л байсан. Гэтэ нөгөө яг намайг хүчндүүлдэг тэр хэсэг дээр манай найз залуу найзтайгаа 450 км-ийн цаана сэлэнгэд ирсэн байсан байхгүй. Тэгээ надад ирнэ гэж хэлээгүй. Тэгээ би хүчин тэр одоо дахиад загнуулнаа ийм үг хамаагүй хэллээгээд. Одоо тэгээ тэр хэсгийнхаа дараа тэр сценийнхаа дараа би ингээм амар стресстэй амар сонио надад амар тийм муухай мэдрэмж төрсөн. Тэгээ нэг дүрдээ орно гарна гэдэг ямиг яг мэрэгжлийн жүжигчин л хийж чаддаг юм болов гэж бодогдсон. Тэр техник байт юм шиг байна. Тэгээ тэр кинол жоохон хэцүү байсан юм болоо да гэж боддог. Сэтгэл санааны хувьд бол жоохон хүнд байсан. Та нүцгэлтийг хүлэн зөвшөөрдөг үү? Бүр нүцгэлтийг. Хүлэн зөвшөөрдөг шүү дээ. Тэгтээ олны өмнө биш. Магдгүй зүгээр миний л үзэл бодол. А зүгээр ямар ч байсан нүцгэн зураг ахуулж хадгална гэж боддог. Эргээд нөгөө өөртөө дурсамж олгож эмээн ийм хүн байлаа гэл яриал тэрийг бол хүлэн зөвшөөрдөг а түүнээс биш хүмүүсийн нүдэн дээр бол яг уу мэдээж уран бүтээлч юм уу хийх ёстой л ахалтаа гэтээ би хизээч магадгүй тийм дүр тоглох байха нэг зүйл асуух сая одоо нөгөө нэг өөрт чинь зориулсан дуу байгаа ш таны зүйлгээ чинь а тэр дунд дээр нэг үгийг амар шүүмжсэн байсан л та одоо нөгөө нэг гүгэнд уран үйлэн цэцэн гэдэг нь одоо яг ямар утга учиртай юм бэ? Өөр чи үед юу гэж бодогдчихэ? Би бас сонсонгуудлаа яг тэрийг яаж исэн. Үгэнд цэцэн үйлэн дуран биш ээ. Үгэнд дуран үйлэн цэцэн. Тэгээ ер нь бол адилхан агаар нэг утгатай үг гэж би бодсон л доо. Аа тэгээд найз залуудаа хэлсэн чинь зүгээр л манай хүн чинь бас тийм жоохон гад юм дуртай байхгүй юу? Ийм эсрэг тесрэг мэсрэг ч юм уу те. Тийм ягаад заавал нэг юмд баримтлагдчих явах хэвстэй юм? Ягаад өөрчилж болохгүй гэж. Тэгээд санаатай өөрчилсөн юм байл л те. Би болохоор шүүмжлээд энэ өгч нь буруу байна гэсэн чи. Наад чи би ингэж бодож хийсэн юм аа гэж хэлжсэн. Юмыг гівдэх жоохон дуртай ч гэдэм үү. Нэг хэв маягт баригддггүй. Магадгүй тэр хүний уран бүтээл болохоор надад нэх яах ирэх байхгүй, шүүмжлэх ирэх байхгүй. Надад зориулсан бүтээл учраас тэр хүн өөрийнхөө яг оюун бодол сэтгэхүгээрээ хийсэн учраас надад тэр юу ч хийсэн таалагдна л та. Хүсээ хэрхэн арчилдаг вэ? Амар тас хүндлэн асуулт асууж орж ирсэн. Яа.
хүмүүс аягүй их асуудаг үсээ баян нөгөө янзалдаг учраас арчлах шаардлагатай болдог. Би арай хурдан арчид те тэгвэл бас нөгөө нэвтрүүлгийн цагнаас явах те. Тэгээд би ер нь 7 хоногта нэг удаа маск юм уу тижээлийн тасыг 10 төрлийн жимсний авах гэдэг нэг юмтай ингээд холиод нийлүүлээд ингээд дандаа түрхэж